Баярлалаа. Засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнийг дэмжиж байгаа. Монгол Улсын ерөнхий сайд Гомжавын Занданшатарт бас баярлж байгаа. Анх улсын хурлын чуулганд орж ирж ерөнхий сайдаар томилогдохдоо үнэн бай гэж хэлж ирсэн. Одоо үнэн байгаа гэж итгэж байгаа. За, дээрээс нь Гомжавын Занданшатар дараах ерөнхий сайдын хэлсэн авилга, албан тушаал, ашиг сонирхлын зөрчилтэй сайд нарыг шууд чөлөөлнө гэдгийг хэлсэнд бас их баярлж байгаа. Ер нь яг энэ засгийн газрын бүтэц бүрэлдэхүүнтэй холбоотой асуудал яагаад жилийн жилд гэдэг юм уу, эсвэл засгийн газар солигдох тоолонд, эсвэл тодорхой улсын хурлын чуулганы дараа болгон хөндөгдөөд байдаг вэ гэхээр авилга, албан тушаалтай холбоотой, эрх ашигтай холбоотой л асуудлуудаас үүдэлтэй. Тодорхой удирдах албан тушаалтнуудаас үүдэлтэй асуудлууд байдаг. Би өнөөдөр энд нэг юм хөндөх гэж байгаа. Би түрүүн Монгол Улсын засгийн газрыг дэмжиж байгаа гэдгээ илэрхийлсэн. Гэхдээ Монгол Улсын ерөнхий сайд Гомжавын Занданшатрын авилга, албан тушаал, ашиг сонирхлын зөрчилтэй сайд нараа шууд чөлөөлнө гэсэн учраас, үнэн байя гэсэн учраас энд нь итгэж энүүгээ хэлж байгаа. 2024 оны 9 сарын 9-ний өдөр Монгол Улсын боловсролын сайдын сургуулийн менежментийг сайжруулахад дэмжлэг үзүүлэх тухай тушаал гарсан. 1.2 тэрбум төгрөг. Энэ 1.2 тэрбум төгрөгийг болохгүй гэдгийг улсын хурал дээр хөндсөн. За, үүнийхэн дагуу болохгүй гэдгээр нь ашиг сонирхлын асуудал боловсролын сайд Наранбаяр хөндсөн байна. 120 сургуульд 10 10 сая төгрөгөөр нь хуваарилалт хийгээд шилжүүлсэн. За, эргээд сургуулийн судалгаа хөгжлийн шинэ Монгол төв нийгэмд үйлчлэх төрийн бус байгууллага руу 120 сургуулиас 10 10 саяар нь буцаагаад шилжүүлж авсан байна. За, энэ бол яалтч байхгүй ашиг сонирхлын зөрчил. Бүх материалууд нь энд байна. Сургуулиудын шилэн дансан дээр байсан материалууд нь ч бас энд байна. Бид нар энд боловсролын сайд Наранбаярыг зөвхөн энэ үйлдлийнх нь төлөө огцрох ёстой гэж үзэж байгаа. Энэ асуудлыг хөндөж байгаа. Бид нар Монгол Улсын ерөнхий сайд Гомжавын Занданшатарт нэр бүхий гишүүдээс боловсролын сайд Наранцогтыг огцруулах бичгийг удахгүй бас хүргүүлнэ. Та энэ дээр бас өөрийнхөө улсын хурлын танхимд хэлсэн үнэн бай. Хэрвээ манай сайд нар авилга, албан тушаал, ашиг сонирхлын зөрчилтэй холбогдвол шууд ажлаас нь чөлөөлнө гэдэг энэ үгэндээ үнэн байгаарай гэдгийг бас албан ёсоор хүсэж байна. Тэгээд давхар бид нар энэ холбогдох материалуудыг авилгатай тэмцэх газар болон бусад хууль хяналтын байгууллагад албан ёсоор шилжүүлж энэ асуудал дээр дараа дараагийн шаталсан үйл ажиллагаануудыг бас явуулна гэдгийг бас энэ удаа албан ёсоор хэлье. Баярлалаа. За, Замираа гишүүн.